эрчлүүдийг бол үндсэнд нь зарчмын хувьд бол дэмжиж байгаа маа. Гэтэл бас цаашдаа бас анхаар 2 3 зүйл байгаа юм. Эрүүл мэндийн даатгалын сангийн тухай асуудал дээр эрүүл мэндийн яам, манай сангийн яам нэлийн тэр либералчлах чиглэлийн бодлогод явуулаад байгаа юм л та. Ялангуяа сая мөнгө хөрвүүлэгчүүний яриад байгаа тэр эрүүл мэндийн даатгалын сангаас тоног төхөөрөмж худалдан авах асуудлыг бол эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгөөр нээж болохгүй гэдэгтэй би бол санал нэг байна. Хоёр дахь асуудал нь эрүүл мэндийн даатгалын санд чинь цаашдаа нэлийн ийм одоо хурдаар явах юм бол 2022-23 оноос эргээд төсвөө санхүүжилт авах тийм одоо хэмжээнд очих үедээ би бол тэгж боломжтой байгаа юм. 2021 оны төсвийн төслийг харахаар эрүүл мэндийн даатгалын сангийн үлдэгдлээс 280 орчим тэрэм төгрөгийг эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлэх үйлчилгээ санхүүжүүлэхэд оруулж байгаа юм байна лээ. Үлдэгдэл хөрөнгөөс санхүүжүүлнэ гэдэг. За энэ оны эрүүл мэндийн даатгалын чинь сангийн төлөвлөгөөний гүйцэтгэлийг харахаар нэг 50 орчим, за 60 орчим тэрэм төгрөгөөр тасарх бас ийм хандлагатай юм болов уу гэж би бол тоон дотор суул тэгж л харсан. Тэгээ энэ одоо явцсаар явах юм бол 2022-23 оноос эрүүл мэндийн даатгалын сан чинь өөрөө бие даан санхүүжүүлэх боломжгүй болоод төсөөс санхүүжүүлэлт авах юм одоо хэмжээнд одоо очих үедээ гэсэн юм бас болгоомжтой байгаа маа. Энийг манай эрүүл мэндийн яамны яам сангийн яам цаашдаа бас бодмоор байгаа юм. Би бол эрсдлийн сан заавал одоо тэг одоо үлдэгдэлтэй байх ёстой гэдэгтээ би бол санал бол нийлдэггүй. Тодорхой хэмжээний одоо бас эрсдлийн сантай байх ёстой, хөрөнгөлттэй байж ийж эрүүл мэндийн сан цаашдаа бие даан одоо явах энэ нөхцөл боломжийг нь хангах талаар бас цаашдаа бид бас анхаармаар байна. Хоёр дахь асуудал нь бид энэ оны 4 сараас эхлээ нийгмийн даатгалын шимтгэлийг үе шаттайгаар хөнгөлөлт чөлөөлт хийдүүл яваад байгаа. Анх одоо энэ хуулийг хэрэгжүүлэхдээ тэр засгийн газартай сангийн яамныхантайгаар ярьж ирсэн. Энэ нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлт чөлөөлтийн хэмжээгээр засгийн газраас нийгмийн даатгалын санд тэр чөлөөс хэмжээгээр нь санхүүжилт олгож нийгмийн даатгалын санд буцаан байршуул нийгмийн даатгалын сангийн хөрөнгөлт одоо бий болгохт нь дэмжлэг одоо үзүүлэх ёстой гэсэн юм бол ойлголттой байдаг. Тэгэхээр манай сангийн яам ийм бас ойлголттой байдаг үсттэй. Цаашдаа ирэх оны 7 сарын 1 хүртэл бол нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлт үе шаттайгаар бол явах юм байна. Энэ одоо хэмжээгээр энэ засгийн газраас нийгмийн даатгалын санд буцаан хөрөнгө одоо төвлөрүүлж нийгмийн даатгалын санг бас бий даасан байдлыг дэвшлүүлэх хөрөнгөлөлт одоо бий болох энэ одоо боломжийг нь олох байхаа гэж бол бодож байгаа. Энтэй бас таа бүхэн байна. Санал үг байгаа үстэй гэж бол бодож байгаа маа. Цааш тийм бид энийг бас анхаарах хэрэгтэй. За 3 дахь асуудал энэ малын тоо толгоон татвартай холбоотой асуудал. Яг нь нэг юм бодвол малчд бас яхан ойлгоод дэмжих үл хандлагатай бол байгаа юм. За би уг нь зөвхөн малын тоо толгоон татврын асуудлаас гадна ер нь энэ мал аж ахуйн бодлогыг одоо бид нэлийн эрдэс одоо өөрчлөлт хийх шаардлагатай бол байх. Эрүүл мэндийн асуудал, тэр үржил селекцийн асуудал, хадлан дэчил одоо бэлтэх асуудал, бичээр одоо хамгаалах ашиглахтай холбоотой асуудал, тоо толгоотой холбоотой асуудал, мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлийг бий болгох, үнийг нь тогтвортой байлгах гэдээ маш их олон асуудлууд бол байна. Малчдын нийгмийн асуудал гэдэг. Энэ олон одоо тулгумцсан асуудлууд дотроос нь ганцхан малын тоо толгоон татвар одоо орж иж байгаа нь энэ одоо бүгдийг шийдэх бол гасвал шийдэл бол биш байгаа юм аа. Яг л зөвхөн тэр бэлчээрийн даацыг хэтэрсэн одоо даацыг тодорхой хэмжээнд нь хадгалахад бас энэ бас эргээр нөлөөлж магадгүй юм. Цаашдаа засгийн газраас энэ мал аж ахуйн талаар баримтлах бодлого тогтвортой бодлого одоо оруулж ирж шинж эрс одоо шинжилгээ заашгүй шаардлагатай байгаа гэдгийг бас зориуд бол хэлмээр байгаа юм. Хоёр дахь асуудал нь гişүүдийн яриад байгаа би сандыг байгаа. Ер нь зориултыг нь тодорхой заагаад өгч хэрэгтэй байгаа. Яг дараа усжуулах, бэлчээр одоо ашиглах, малын одоо эрүүл мэндийг хамгаалах гэд тэгээ мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний төв хөдөлгөөний анх шатны боловсруулалт одоо суумарын дутагтай хийдэг болохын дэмжлэг үзүүлэх гэдэг гээд дээр нь малчдын нийгмийн хамгааллын асуудал гэж олон жил бол орхигдож хаягдж үл ирсэн. Би дөрөвөн жилсэн малчдын маань 18% нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа. Хэрвээ энэ хууль батлагдах юм бол тодорхой хэмжээгээр малчид өөрсдөө хүсвэл энэ одоо татвараас нийгмийн даатгалын шимтгэлийг нь төлөлдөг одоо байх, төлөлдөг байх ийм одоо бас эрхийг нь ч гэсэн нэгэд одоо үл одоо сайн байгаа юм аа. За хугацаатай холбоотой асуулт бид түрүүн санал хэлсэн. Өвөрнгай мөс үлдэн 3 жил дараалан ганц удаатай байгаа. Ийм одоо үед бас энэ татвар
За, Бадман юм бүгэн Батэрдэн.